А энэ жилдээ ерөнхийдөө 10 удаа. Эзэн Чингис хаан минь те морин жил мэндэлж байсан. Тэгвэл энэ жил морин жилд бүр гал морин жил. Түмэн морьд те чуулгач байна. Тэгээ би бас өөрөө нэг зуутын дарга нь болж ингээд хамтдаа байна. Би заан цолонд дуртай. Шинэ ийм эрч хүчтэй гоё зааннууд төрөөсэй гэж би бас бодож байна. Сайхан наадаж байна уу? За сайхан наадаж байна. Yes. Их баяр надад манай Элдэн та хоёр хэдэн жил оролцож байгаа вэ? А энэ жилдээ ерөнхийдөө 10 дахь удаа. За бүр 10 дахь удаа маш гоё байна өнөөдөр. Маш их зүрх догдолж байна. Талархаж сайн байна, сайхан наадаж байна. Yes. Энэ жилийн онцлогийг та юу гэж харж байна? Байна. За энэ жилийн онцлог бол дэлхийн хаадын хаан, а бид бүгдийн шүтээн эзэн Чингис хаан минь те морин жил мэндэлж байсан. Тэгвэл энэ жил морин жилд бүр гал морин жил. Тэгэхээр энэ жилээс бол одоо манай Монгол улсын бүх те нийт ард түмэн улс гал шиг сайхан дүрэлзэж амьдрах те өшөө бүх ажил үйлс дэлгэр сайхан бүтээсэй гэж ерөөж байна. А мөн 408 зочдтойгоо бүх Монголын ард түмэнд эрүүл аз жаргал хамгийн сайн сайхан бүгдийг хүсье. Yes. Энэ жил одоо дэлхийн морины өдөр 10 мянган морины жагсаал бас оролцох юм онцлогтой сайхан жил байгаа. 1024 бөхөө барилдах гэж байна. Yes, тийм ээ. Тэгээд бас одоо Нэгдсэн Үндэсний байгууллага дээр Монгол улсын ерөнхий зэвсэг хүчний ерөнхий командагч Хүрэлсүх төрийн тэргүүн маань бол тэр индэр дээрээс бол Монгол хүн морьтойгоо ямар салшгүй холбоотой юм бэ те? Ямар тийм Монгол морь тийм ээ дэлхийн тийн хагасыг яаж тамгалсан түүний луга адил одоо дэлхийн морины өдрийг бол анх удаа энэ Монгол улсдаа хийх гэж байна. Энэ би маш их баярлж байна, бахарч байна. Түмэн морьд те чуулгач байна. Тэгээ би бас өөрөө нэг зуутын дарга нь болж ингээд хамтдаа байна. Тэгэхээр бол Монгол өв уламжлал те зөвхөн 93 наадмаар өшөө зөндөө байна гэдгийг бас харуулах гэж байна. Та хэнийг дэмжиж байгаа бөхчүүдээс? За би Бүрэндүгс аварга Баатар аваргыг бас дэмждэг. Тэ бас хурдтай хүчтэй тэ тэгээс гоё бид нар бас ах дүү ёсоор бас гоё ойр байдаг. Тэ хоёр аваргыгаа дэмжиж байна. А бас одоо гоё би заан цолонд дуртай. Шинэ ийм эрч хүчтэй гоё зааннууд төрөөсэй гэж би бас бодож байна. Тэ. За сайхан наадаарай та. Okay, ингээд 93 наадамдаа хайртай бүгд түмэн бүгдээрээ сайхан наадаарай.